Дорнот аймагт эрх мэдлийн төлөөг тулаан гарч байна. Тодорхойлбол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдах ардчилсан намын төлөөлөгчд болох Болдоотар ганц огт нар намын нэрийн жагсаалтаар эрэмблэгдэж ногоон гэрлэр өнөөдрийн өндөрлөг төрсөн нөхдүүд агивчдэдний хууль бусаар иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч болсон тул эрхийг нь төдгөлзүүлэх ёстой хэмээн ардчилсан намын дарга Цэрэнчимэг шүүхэд өгсөн байдаг. Маргаан шүүхээс шүүхэд шилжин явсаар байгаад давж заалдах шатны шүүхээс Болдоотар ганц огт нарын эрхийг төдгөлзүүлэх нь зөв хэмээн үзсэн байна. Ингээд шүүхийн шийдвэрийг иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаан танилцуулж тогтоол гаргахаар болсон нь Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга аймагтаа шударга дөвшингэгдэх зоригт баатарыг огцруулах шалтгааны эхлэл болж өрсөн гэж. За мөн түүнээс гадна зоригт баатарыг огцруулах бас нэгэн шалтгаан Айсвин хэмээх компанитай холбоотой гинэ. Энэхүү Айсвин компани нь ямар нэгэн тендер нэгсэн сураг байна. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга зоригт баатар тэрхүү тендерийг ашиг сонирхлын зөрчилтөй хүмүүст өгч хууль зөрчихгүй гэсэн байр суурин дээр бат хатуу зогсоод байсан тул ардчилсан намын Болдоотар ганц цаг хоёр Монгол Ардын намын Мөнгөн Бат Мөнхтөр нартайгаа нийлж байгаа зоригт баатарыг огцруулахар хор найруулж Балбатанхаагаараа хэнтч холдохгүй Мөнгөн Батыгаа урдаа барин хор найруулж эхэлжээ. Мөнгөн Бат Атманч энэхүү үүргээ гарамгаа биелүүлж хүссэн газараа анхаар голсон байна. Өөртөө дундар орох хуцаад чи өдөөч дугаож чи би юм явж чи хүн хуцуулдаг чи дугаож чи гээд чи юу яа чи дугаож чи дооч чи дугаож чи мөдөө наа чи дугаож мөдөөч ойлгож чи юм уу бодож байна шүү чи маань бодож ирээ мөдөөч хинтэй хайцсан чи мөн хинтэй хайцсан даа тэгвэл чи хинтэй хайцсан даа чи тэгээд хайцсан мэдээ би энэ үед тэргүй чи хүн чи юу надруу юм яриад байгаа юм чи чи цагдаагийн нэрвэр гүйсхийг чи мэддгийн Чи юм өнөөдөр хамар дуучин юм гарч ирэхэд чи юм гонгнолоо болооч. Чи яаж мэдхий? Чи бүр одоо бүр эргүүр үүсгэсэн болох юм байна дүү. Үүсгэн бид мэдмээр юм байна харин. Үүсгэн тэр хат мэдчихсэн. Иймхүү эрх мэдлийн төлөөх тулдаан иймэрхүү маягаар үргэлжилж орилсон хашигцсан омгцсан танхаарсан хүмүүсээс Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нь аж хэцрээ суух болжээ.